Төрлийн дарга их юм шүдэ. Монгол улсын зэвсэг түчний хуулиар хүлээсэн үүрэг зэвсэг түчнийг хэрэглэх онл арга зүй тасч байгаа сүүлийн үеийн өөрчлөлт мэрэгжлийн зэрэг суурилсан чадварлаг бий үйлчлэгөөнийг бий болох зэвсэг түчний хөгжүүлэх бодлогыг хэрэгжүүлэх хэрэгцээ үндсийг бүрдүүлэхийн тулд зэвсэг түчний тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хууль үндэслэлийг боловсруулан танилцуулж байна. Сүүлийн жилүүд улсын хөгжүүлэх бүтээн байгуулалтын ажлууд болох төмөр зам автсан барилга байгууламж гадрын засны үйлдвэрийн дэд бүтц зэрэг томоохон төсөл хөтөлбөрт зэвсэг түчний барилгын инженерийн анги байгуулгыг татан оролцуулж амжилттай ажиллаж байгаа. Тухайлбал Монголын гадрын тос боловсруулах үйлдвэрийн дэд бүтцийн хүн датсын автомын төсөл болон халахгүй сумын шинжилгээ ажлуудыг хэрэгжүүл дуусгаад мөн 5-7 зүүн баян чиглэлийн 414.6 км төмөр замын суур бүтц угсрах доод бүтц барих бүтээн байгуулалтын ажлыг зэвсэг түчний биеэрлтгэн хариуцсан амжилттай хэрэгжүүлж байгаа. Зэвсэг түчний биеэрлтгүүнийг дээрх хөтэн байгуулалтын ажилд оролцуулахдаа үндсэн үүргээ биелүүлэх бэлэн байдлыг алдагдуулахгүйгээр цэргийн барилгын инженерийн ангиудыг цэргийн захааны удирдлагаар шууд хангах, бие даасан төрлийн цэргийн хэмжээнд үйл ажиллагаа явуулах боломжийг хангах үүднээс төрөл мөрөглийн цэрэг тамаардаг барилгын инженерийн ангийн статусыг нэмэгдүүлэн гүйцэтгэх үүргийг хуулиар наривчлан тодорхойлж түүний харьцангуй бие даасан удирдлагатай төвлөрсөн нэгдмэл байдлыг хангах, нөгөө талаар очин үед цахим кибер хандлага хурдтай өсөн нэмэгдэж мэдээллийн аюулгүй байдлыг занлах хэрэг болсонтой холбогдуулан зэвсэг түвшинд кибер аюулгүй байдлыг хангах эрхцээ үндсийг хуулиар бий болгох зэрэг асуудлыг нэн даруй шийдвэрлэх хэрэгцээ шаардлага бий болоод байна. Зэвсэг түвшний тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай энэ хуулийн төсөл нь Монгол Улсын Батламын Улс Бодлогын үндэс баримт бичгийн улс орны хөгжүүлэх бүтээн байгуулалтанд дэмжлэг үзүүлэх гэж цэргийн удирдлага холбоо мэдээллийн хэрэгслийг шинчилж аюулгүй байдлыг хангах кибер халдлагатай тэмцэх бүтц бий болгох гэж. За мөн Монгол Улсын Засгийн гадрын 2016-20 оны үйл ажиллагааны хөтөлбөрт Монгол Улсын Батламын Улс Бодлогын үндэст нийцүүлэн Батламын Улс тогтолцооны хууль тогтоомжийг шинчилж Батламын Улс үйл ажиллагааны цар хүрээг өргөжүүлнэ гэж заасан. Монгол Улсын Засгийн гадрын 2017 оны 80 дугаар тогтоолоор баталсан зэвсэг түчний байгуулалтыг 2020 он хүртэл хөгжүүлэх хөтөлбөрт заасан Монгол Улсын үндэсний язгуур ашиг сонирхол Батламын Улс талаар төрөөс баримтах бодлогод нийцүүлэн Батламын Улс салбарын хууль тогтоомжид нэмэлт өөрчлөлт оруулах хуулийн төсөл боловсруулан батлуулна гэсэн эрхцөө үндслүүдтэй нийцж байгаамаа. Хууль нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төсөл дараах эрхцөө харилцааг хуульчлан баталгаажуулна. Үүнд 1-дүгээрт Монгол Улсын зэвсэг түчний биеэрлтгүүнийг бүтээн байгуулалтын ажилд оролцуулахдаа цэргийн барилгын инженерийн ангиудыг цэргийн захиргааны удирдлагаа шууд хангах, бие даасан төрлийн зэргийн хэмжээнд үйл ажиллагаа явуулах боломжийг хангах үүднээс төрөл мөрөглийн зэрэгт хамаардаг барилга инженерийн ангийн статусыг нэмэгдүүлэх, гүйцэтгэх чиглэлийн хуулиар наривчлан тодорхойлох, түүний бие даасан удирдлагатай төвлөрсөн нэгдмэл байдлыг хангах зах зээлтийг хуульчлан баталгаажуулах, мөн Монгол Улсын ерөнхийлөгчийн бүрэн эрхэд зэвсэг түчний биеэрлтгүүний техникийн эрсдлийг улсыг хөгжүүлэх бүтээн байгуулалтын ажилд оролцох журмыг батлахтай холбогдсон зах зээлтүүдийг нэмж тусах юм а. Нэгдсэн үндэсний байгууллагаас 2013 онд гарсан кибер аюулгүй байдлыг хангах зөвлөмжийн дагуу гишүүн 123 орноос 114 нь өнөөдөр үндэсний кибер аюулгүй байдлыг хангах юм хөтөлбөрөөр хэрэгжүүлж байна. За үүнээс 47 оронд нь кибер аюулгүй байдлын хөтөлбөрийг зэвсэг түчин батлан амгалах салбар нь хариуцсан хэрэгжүүлж байгаа юм байдалтай байна. Монгол Улсын засгийн гадрын 19 оны тогтоолоор зэвсэг түчний жанжин штабын дэргэд кибер аюулгүй байдлыг хангах төвийг байгуулсан. Энэ дээрх төрөөс батлан гаргасан бодлогын баримт бичиг болон хууль тогтоомж засгийн газрын шийдвэр хэрэгжүүлэх арга хэмжээний өрөөнд жанжин штабын дэргэд кибер аюулгүй байдлыг хангах төвийн эрхцээ үндсийг хуулиар тогтоож кибер орон зайг хамгаалах чиглэл өвхий бүтцхэн байгуулалтын нэг чиг бий болох эрхцээ зохицуултыг хуульчлахын шаардлага бас тулгамдаад байгаа юм аа. Энэ хуулийн төслийг боловсруулахдаа хууль тогтоомжийн тухай хуулийн холбогдох заалтуудын дагуу төрийн байгууллагууд бус холбогдох газруудаас саналийн авсан бүгдээрээ дэмжсэн. За мөн хуулийн төслийн хилцүүлгийг зэвсэг түчний өдөр төхөөрөмжийн стратегийн цуглалт, аймаг нийслэлийн зах зэргийн тамгын газрын цэргийн штабын дарга нарын цуглалт, зэвсэг түчний барилгын инженерийн мангуудын удирдах ажлын команд штабын сургуулиудыг бүр явуулсан Батлан амгалах яамны албан ёсны цахим сайдад иргэдээ санал хүсэлт авч хуулийн төслийг байршуулсан байгаа. Энэ зэвсэг түчний тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулснаар зэвсэг түчний бүтцэд барилгын инженерийн цэргийн удирдах байгууллага түүний чиг үүрэг
бүтээн байгуулалтын ажилд оролцох бие бүрэлдэхүүний хэрэгцээ үндэс бүрдэн мөн 19 оноос Жанжин штабын бүтээн байгуулалтын асуудал хариуцсан нэгжийг бий болгон ажилласан байгаа. Ингэснээр цэргийн барилгын инженерийн анги нэгжүүдийн техник тоног төхөөрөмжийн хангалт хүний нөөцөөх удирдлага зохион байгуулалт эрс дээшилж баттай урдун гарна гэж үзэж байна. Мөн засгийн гадраас 19 онд зөвсөлтчний бүтцэд улс орны кейбл онцгийг хамгаалах чиглэлтэй байгуулж хэрэгжүүлж байгаа үйл ажиллагаа явуулж байгаа кибер аюулгүй байдлын хангах төвийн чиг үүрэг хариуцлагын төвшин дээшилж үйл ажиллагааг хуулиар баталгаажна гэж үзэж байна. Байнгын хороо энэ асуудлыг дэмжсэн. Ер нь бол байнгын хороон дээр гарч ирсэн саналаар манай ялангуяа мэрэгжлийн хүмүүс энэ чиглэлээр ажиллаж ирсэн манай сайдаар ажиллаж ирсэн хүмүүс энэ саналыг дэмжиж байгаа. Дэмжигчтэй ер нь аль аль бүтцийг нь төрлийн зэргийн хэмжээнд байх болохгүй зүйлээс байхгүй гэсэн юм санал бодол илэрхийлж байсан. За энтэй бол бид нар бас ийм өөрчлөлт байх нь хэрэгтэй зүйтэй. Улсын хурал энэ асуудлыг шийдэж өгвөл сайн байна гэсэн юм байр суурьтай байгаа. За энэ хууль нэмэлт өөрчлөлт оруулснаар өнөөдөр одоогоор төсвөөс ямар нэгэн нэмэгдэл зардал гарахгүй. Бид бас энэ чиглэлийн үйл ажиллагаанууд яваад ирүүлсэн туршлага. За хөтөлбөр төслийн хүрээнд тодорхой асуудлуудын эхний хэлжин шийднэ гэсэн юм байр суурьтай тооцоотой байгаа. Асуудлыг Монгол Улсын ерөнхийлөг зөвсөлтчийн ерөнхий командлагчтай зөвшөлдсөн ерөнхий командлагч дэмжиж байгаа. Тийм учраас зөвсөлтчийн тухай хувьд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийг хэлдсэн баталж ирэх гэх юм гээд шүү та бүхнээс хүсье. Карл төсөл баярлалаа. За инкол сайд баярлалаа.